Хүү хүү мүү хүү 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 хүү. From vine to bite, come take a ride. Үсэн зэмдэж чихэрлэг чи адил явдалд оролцоорой. Нар ба шинжлэх ухаан амтай гайхамшиг авах. Жижиг жимс дотор хүчтэй эд шидтэй. Виноградын эгнээний дүнд бид өдрийг их эхнэрээд Ягаан эрднийг болгоомжтой түүж амлана. Сагс дүүрэн нар мэнчилж бандаж дараа нь үсэн үзэм тайван хэвтэж дулаан туяа нисэн. Өс маргалга болон жимсний үржилт амтайгаар үлдэнэ. Усан үзмэс гэрэлтэлт хүртэл ахиж байгаль төгс цагийг даган ажилладаг. Бага үс илүү амтайг олж хар эд шидийг ажиглаг усан үзэм хувирч байна. Үйлдвэрийн дотор дулаан гэрэлтэлэт Усан үзмийг өдөр шөнөгүй хадаж байна. Үзэм зөөлөн туузан дээр эргэлдэн Самартай холж хэрч хүч нэмнэ. Нэгтэн дарж бат бөх хийсэн. Эрч хүчээр дүүрэн нарийн боов байгалийн амттай. Дулаан баанхаар шинжлэх ухааны үзэсгэлэр шантаг. Амт бүх газарт нэмэгдэж байна. Үзмийн амтнаас боов хүртэл Эрч хүч нь усан үзмээс төрдөг. Анхааралтай болж зөв салалсан ч эрүүл зууш бүрэн амттай. Нэжид хит энэ дэмсэглэл том нэр усан үзмээс үзэм хүртэл нийт жимс дотор. Ус алах хичээл тодорхой чиг амт үсгүй үед хүчтэй үлддэг. Ухаалаг салдар сэтгэлээр зуушлах туч Бүх алхам суралцах хэсэг. Фермдээс чамд аюул үзүүлнэ. Хатах намт хэрхэн нэмдгийг. Бага ус илүү хүчтэй. Жижиг жимс супер хүчтэй. Байгаль зааж өгч шинжлэх ухаан зөвшөөрч байна. Амт энгийндээс ирж болно хэрэгтэй. Тиймдээс боов идэхдээ санаарай. Ихтэй жижиг байсан хол аялсан. Нарлаг виноградын нэгнээндээс амтай зууш хүртэл усан үзмийн хатаа нэрүүл амттай болордог.